цаана уу. За тэгээд өнөөдрийнхээ бичлэгээр уулзчаа одоо баяртай байна. Уулзаагүй бас маш утсан байна. Бараг жил гарам бичлэг хийегүү. Тэгээд одооноос эхэлж ер нь бол буцаад влого хийж эхлэх гэж байгаа. Яа влого хийж эхлэхээр болсон бэ гэхлээр ер нь бол одоо баг ингээ завтай болсон. Яад гэвэл surprise. Surprise. Surprise гэдэг шиг тийм. Одоо сувдаана 36-7 өнөختөө жирэмсэн. Тэгээд ээжийнхээ амралтыг аваад ер нь бол 4-7 өнөг болж байна. Тэгээд эхний үед болохоор ер нь бол амар ядаргаанд орсон байсан. Тэгээд ер нь бол баг эхний 1-2-7 өнөг бол баг ер нь бол баг л унтаж амарч өнгөрсөн. Тэгээд сүултээ болвол яг өөдөж эхэлтийм байна. Тэгээд одоо хийх юм болтхоггүй. Тэгээд ерөөсөө ингээд нэг юм зүгээр сууж чадахгүй ерөөсөө нэг юм бүр хиймээр санагдаад болохгүй. Тэгээд ер нь бол влого буцаж хийж эхлэе гэж шийдээд бас хит хитэн бичлгүүдээ эргэж хараад бас ер нь юун дээр наалцсан бэ? Цаашдаа ер нь ямар төрлийн влог хийв зүгээр ээ гэдэгт ер нь шийдэлд хүрчээд сууж байна. Яг одоогийн байдлаар. За тэгээд жилийн өмнө миний хийсэн бичлгүүдээ авах чагаа жилийн өмнө хийсэн хоёр бичлэг болж олоод тэгээ тэрийг ер нь бол эдитлээд ер нь бол монтажлаад дууссан байна. Тэгээ энэ ямар бичлэг юм бэ гэхлээр ямар ажил хийдэг тухайгаа хийсэн бичлэг. Тэгээд би тухайн үедээ бас нэг зөндөө бодсон л тоо ямар бичлэг энэ одоо бичлэгийг хийх нь зөв үү буруу юу те хүн болгоно л нэг тийм нэг сайхан байгаа зүйлээ харуулна уу гэсэн шин хэцүү байгаа те хүнд ажил хийдэг талаараа хинч бас дурсая гэж боддгоо штэ. Гэхдээ ер нь бол гадаад байгаа монголчууд нэг доллараар ингээл шууда гарна ингээл мөнгө олдог юм шиг сандаг юм дээр бол бодит байдал өрөөсөө юм байдаг шүү гэдэг талаар тухайн үед бас хүмүүст мессеж өгье гэдэг утгаар тэр бичлэгийг бол хийсэн. Тэгээд яг хоёр өөр төрлийн бичлэг араараас орно. Эхнийх нь болохоор миний яг өөрийн маань үндсэн одоо ажил буюу би буудлын цэвэрлэгээнд ажилладаг байсан. Гэхдээ одоо яг энэ ажлаасаа гараад ер нь 6-7 сар болж байна. Ер нь бол тэр буудлаа бол яг тасралтгүй 6 жил ажилласан байдгийн. Тэгээд дараагийнх нь бичлэг болохоор бас арай нэг өөр одоо нөгөө бас зэрэглэл багтай, од багтай тийм буудлаас бас нэг арай өөр төрлийн бас ажил хийдэг байсан. Тэгээ энэ тухайга бас ингээд харуулъя гээд. Тэгээ нэг ингээд влог болох гэсэн чинь юу гэсэн ингээд багтахгүй. Бас ингээд маш их ярих юм зөндөө байсан. Тэ тэгээд гэдэг утгаараа ер нь бол хоёр таслаг, хоёр одоо влог болохоор болохоор шийдэд байж гин. Тэгээд миний өөрийн маань л одоо хийжсэн ажлуудын талаар бичлэг байгаа. Тэгээ өөр бас зөндөө олон мэрэгчлээ гой сайхан ажил хийгээ явж байгаа хүмүүс ч байгаа. Тийм янз янзын л ажил мэрэгчлээ хүмүүс байгаа. Тэгээ тэр болгоныг болвол тэр одоо болгоны хамгийн одоо наад захын жишээ нь ерөнхийдөө ийм байдаг шүү гэдэг талаар хүмүүс бас мессеж өгье гэд бодоод тэгээ энэ бичлэг оруулах уу байх уу бас тухайн үедээ бас хийх үү байх уу гэж их зөндөө бодож исэн. Тэгээд ямар ч лээсээ оруулахар шийдлээ. Тэгээ одоо энэ бол влог биш. Энэ бичлэг маань болохоор ерөнхийдөө буцаж ирж байгаа талаараа бас нэг жижигэн тайлбар хийгээд оруулчих гэж бодсон. Тэгээд даваа гараг болгоно. Одоо шинэ 7 хоног болон одоо сувдагийн влогтой хамт байгаарай гэж хэлмээр байна. Тэгээд утгуу шинэ влогоор уулзцай. Баярлалаа.